За, Мөнөнгийн талд явж гэн. Мөнөнгийн талд явж байна. Одоо ийшээгээ ингээд Буйр нуур байгаа. Буйр нуур Улаан удгийн цастай бид сая Мөнөнгийн отряд өнгөрөөд тэр зүгээс яваад ирлээ. Хаашаа ч харсан тал газар. Замдаа ачаа ихтээд бүр болохгүй болохоор нэг дугуйгаа Чойбалсанд орхилоо. Нэг хүнээ Чойбалсангоос буцаалаа. Тэр бол намхан. Дотор одоо майхан байгаа, хоол хүнс байгаа. Ачаа бараа завь сэлүүр ийм хэл намхан тэрэгтэй яваад ирлээ дээ. Одоо Буйр нуур хүртэл нэг 70 км дутуу байна. Машины өндөр иймэрхүү байдалтай.